Төрийн нэрийн бичгэнд хоёр төрийн нэрийн байхгүй юм уу? Анар төрийн нэрийн бичгээр байна уу? За, би хоёр төрийн нэрийн бичгээр анхааруулж юм хэлэх гэсэн юм аа. За, юуны тулд Монгол улс эдийн засгийн хөгжлийн яамтай болоод одоо 5 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. Одоо эргэж ийм ямтай болсон гэсэн үг. За, одоо оруулж бидний хэлцэж байгаа энэ асуудал бол макро төлөвлөлтийн асуудал. Өөрөөр төсвийн хүрээ гэдэг маань төсвийн хүрээ гэдэг нэртэй боловч энэ 2027 оны Монгол улсын макро эдийн засгийн төлөв байдал зорилт ямар байх вэ гэдгийг хэлцэж байгаа. За, энэ дотор цөөхөн тоо байгаа. 9 10-хан тоо байгаа. Би хоёр төрлийн нэр бичгээс өгн асуух гэсэн юм аа. Ажлуудаа хоорондоо ялгаж салгаж байгаа үсттэй гэдэг. Сангийн яамны төрийн нэр бичгэн дарга өмнө сангийн яамд байж байгаад эдийн засгийн хөгжлийн яамд байгаад тэгээ одоо буцаа сангийн яамд ирж байгаа залуу байгаа. Өнөөдөр жишээ нь оруулж ирж байгаа төсвийн энэ макро тоонууд дотор орлогын доод хэмжээгэд байж байгаа. Зарлагын дээд хэмжээгэд байж байгаа. Өөрөөр хэлбэл макро төлөвлөлт хийдэг энэ бүхэл бүтэн институт маань сангийн яамны олж ирэх орлогыг төлөвлөж өгдөг гэсэн үг. Тэрнээс биш сангийн яам энэ орлогыг төлөвлөдөггүй. Эдийн засгийн одоо төлөв байдал, энэ суур нөхцөл байдалтайгаа уялдуулж эдийн засгийн хөгжлийн яам энэ орлогоо төлөвлөдөг байгаа. Анар төрийн нэр бичгийн дарга. Энэ дээр мэдэж бодлоод байгаа зүйл байна уу? Мэдэхгүй бодлоод байгаа зүйл байна уу? Яг нь сангийн яам орлогын төлөвлөлтөнд нь саналал өгдөг байх. За, ирсэн тоог нь орлогыг бүрдүүлэх гэж энэ сангийн яамны орлого бүрдүүлдэг харьяа институтууд гайл татврын байгууллагууд энэ хэдэн байцаагч нар маань өрхөө өдөр шөнөгөө хоол нойргүй явдаг. Ийм зүйл байдаг. А тэрнээс биш сангийн яам энэ зардлаа багтаах гээд санхүүжилт болох гээд орлогоо хиймлэр өсгөөд явдаг ийм зүйл огтоос байхгүй. Эдийн засгийн хөгжлийн ямар орж гарахаараа сангийн яамныхаа ажлыг мэдхээ байж тийм шиг байна. Тэр анар дарга одоо хаана газар суугаа сонсож байгаа болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам макро төлөвлөлтөө энэ намар засгийн газар, за тэрэн дотроо сангийн яам микро төлөвлөлт буюу салбар хоорондынхоо төлөвлөлт, эдийн одоо эдийн засагт оролцогч төсвийн эрхлэн захирагч нарынхаа төсвийг нарай хийж багтаах гэж боож орж ирэх байх. За, энэ ялгаануудыгаа их сайн ойлгоорой гэж захий. За, тэгэд нэг асуулт байна, аюу сайдаа. Одоо уг нь боломж байгаа дээр биднийг ашиглаад аваасаа гэж бодож байна. Юу вэ гэхээр 2 жилийн өмнө засгийн газраас улсын хурлд мэдүүлсэн 200 гаруй хуулийн жагсаалт байгаа. 208 хуулийн 1080 заалт бүхий аль хэдийн одоо төсвийн зардлыг хуваарлцсан салбар салбарын ийм хуулиуд байгаа. Энийг бид нар эргэж харахгүй, эргэж оролдохгүйгээр нөгөө төсвийн төлөлтийг хязгаарлана. Төсвийн хязгаарыг одоо дотоод нүтэйг 25% багтаана гэдэг чинь дахиад яг үлгэр болж үлдэн шүү. Энийг их хурлын гишүүд бид өөрсдөө салбар салбарын төлөөллүүд энийг мэдрэх ёстой. Төсөв төлөөд байгаа чинь төсвийн төлөвлөлтөнд биш ээ. Эндээс бид нар салбар салбарын баахан зардлыг нь баталгаажуулсан, хуваарлцсан хууль батлаад байснаас болж байгаа. Энийг бид нар эргэж хармаар байгаа. Нөгөө олон одоо 90 хэдэн ажлын хэсэг их хурл дээр байгуулагдсан байлаа. Харамсалтай нь тэрэн дотор энэ одоо салбар салбарын тавьсан байгаа энэ зардлыг хэмнэх илүү дутуу энэ юм одоо эдгээр юмнуудыгаа зохицуулт хийх эргэж харах нь нэг ч байхгүй юм байна. Тийм учраас тэр хурлнуудаа оруулж ирэх үү, их хоёр сайдаа. Намар одоо төсөө цуг өргөн барихтаа та нар зоригтой энэ 50 хуулиа бариад ороод ирээч. Уган сая энэ төсвийн хүрээтэйгээ дагаад ороод ирэлцсэн байсан бол энэ хавар хэлэлцээд намар төсвийн өргөн барихт чинь ганц нэг хуулийн уг нь амжаад баталчихвал зардлаа бууруулахад чинь нэмэртэй байсан байхгүй. Одоо та нарын энэ зардал бол за нэг айхтар макро бодлого гэж баг байхгүй дээ. Тэр олон хуулиуд дээр хойролцсон байгаа зардлыг л яаж багтаах вэ гэдэг л нэг ийм л тоо бодож орж ирж байгаа. Тэрнээс биш бодлого гэх юм үнэндээ байхгүй. Тэгэхээр тэр хуулиудаа яах вэ гэдгийг нэг та нар хэлээд тэгэж ямар төлөвлөгөө байгаа юм. Хэрвээ тэрийг хийж чадахгүй бол бид ямар ч одоо төсвийн шинэчлэл, төсвийнхөө одоо зардлыг бууруулна, хэмнэлт хийнэ гэдэг ямар ч ойлголт байхгүй, чадахгүй. За хэн хариулах вэ? За ажлын хэсгийн 5 номер. Энхээр сайд. Энэ таны ярьж байгаа тун зүйтэй санал. Нийт 208 хуулиар зардлыг хуульчилсан. Зөвхөн цалин гэхэд салбар салбарын 30-аад хуулиар цалингийн өсөлтийг ингээд байнга уйчихсан. Тэгэхээр энийг нийт зардлын, дээрээс нь цалингийн, энэ тэтгэвэр тэтгэмжийн, тэтгэвэр тэтгэмж дотроо өлтөр бас олон асуудлууд байгаа. Нэг мөр зэгсэх асуудлыг хийхгүйгээр яг саяны Жавхлан даргын хэлж байгаа туйлын үнэ. За энийг бол зэгслэхийн төлөө засгийн газар ажиллана. За ингээд ерөнхий сайд үүрэг өгсөн дөрвөн чөлөөлтийн бодлогын хүрээнд эдийн засгийг идэвхжүүлэх, ер нь төр одоо засгийн газар ялангуяа хамгийн түрүүнд бүх хэмнэлтийн бодлогыг өөрөөсөө эхэлж байгаа. Ажлын хэсгүүд гарцсан засгийн газрын давхарцсан чиг үүрэг, бүтцийн уян хатан одоо уялдаатай үр ашигтай байдал дээр нэг бүрчлэн салбар бүрээр дүн шинжилгээ эд хийж байна. Ингээд энэ намар төсвөн өргөн барихад нэлээд ахиц дэвшил гарсан, нэлээд үр ашигтай, бизнесээ дэмжсэн, хувийн хвшлээ дэмжсэн, хөрөнгө оруулалтыг дэмжсэн, эдийн засгт төрийн оролцоог нэлээд бууруулсан, төрийн өмчийн компаниудын менежмент, хувьчлалын асуудлыг урагшлуулсан. Ийм бодлогын эрс өөрчлөлтүүд орж ирнэ гэдэгт итгэлтэй байгаа. Нөгөө талаас энэ төсвийн хүрээ бас өөдрөг гээд гишүүд яриад байгаа бас тийм тал бий. Эн чинь засаг зорилт тавьж байна. Улс орноо урагшлуулъя, хөгжүүлье, инфляци бага байлгая, эдийн засгаа өсгөе, төсвийнхээ орлогыг нэмэгдүүлье. Орлого нэмэгдсэн хэмжээнд бол зарлага нэмье. Зарлагын хүрээнд энэ цалин тэтгэврээ бас нэмчихье гэсэн л зорилт буюу засаг даалгавар аваад байгаа юм. Жохон өөдрөгөө шүмжил байгаа нь үнэн. Гэхдээ энэ бол их хурл энэ баталж өгөө засгийн газар шахах хэрэгтэй. Энэ зорилттой биелүүл. Энэ зорилт шүү дээ. Энийг хэрэгжүүлэх төлөө засгийн ажиллах хэрэгтэй. Тэрнээс баг болгоод инфляци өндөр тавиад оруулвал эсрэгээрээ энэх муу засгийн газар байхгүй юу? А засаг бол сайн болохын төлөө тэмүүлж байгаа бодлогоо оруулж ирж байгаа. Нөгөө талаар чинь гадаад дэлхийд дахинд Монгол улсын эдийн засгийн төлөв байдал, засгийн газрын бодлого, хөрөнгө оруулалт орчин чинь ингээд бас энэгээр дамжиж мэдээлэл түгэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зорилттой хэрэгжүүлэхин төлөө засаг өөрөөс хамаарах бүгдийг хийн, дайчлан, зүтгэн. Ийм учиртай юм а гэж. За тэгвэл тэр нэр 200 гаруй хуулийн жагсаалтаас намар төсөвтэй цуг нэлээд хэдэн зардлууд асагтахаар салбар салбарын хуулиуд орж ирэх юм байна гэж ойлголоо шүү гэрсээ та. За